Ийм стресстэй түгжрэлийн талаар ярихыг хүсэх үү дээ. Сайн байна уу та? 45 гэж. За үгүй юу. Үгүй юу. Тэгвэл энэний чи тастаад оруулах юм чи яах юм хэвчнэ чинь. Чи асуултанд хариулахгүй юу? Одоо чи ингээд түгжрэлд ер нь өдөрт хэдэн цаг зарцуулдаг вэ? Өдөрт тэгээ за хамгийн ихдээ гэвэл нэг цаг гарна. Тэгээд хамгийн багадаа тэгэл 30 40 минут болдог шүү дээ. Түгжрэлийг шийдэх бол замаар хамгийн гол нь одоо тэгээд гадаадын орнуудыг харж байгаа ч гэсэн нөгөө замаа аягүй гоё шийдсэн. Хаана болох. Мэргэжлийн хүмүүсийн судалгаан дээр үндэслээд хийвэл болохгүй зүйл байхгүй шүү дээ. Надад гэхдээ тэр нөгөө нэг нэмж зохион байгуулалтаас илүү одоо монголчууд нөгөө нэг буудал байсан ч хоёр буудал байсан ч ойрхон байсан ч машинтайгаа гараад ирдэг, тэр л больчвол ойрхон байсан ч гэсэн алхчих юм бол машины хөдөлгөөн ерөөс буурчих юм шиг санагдаад байна. Зарим уулзварууд дээр ингээд цагдаа нар зогсоолоод идэв штэ гэрлэн Одоо цагдаа нар байхгүй болно. Тэгээ цагдаа нар байхгүй болно ш. Ёстой уучлаарай. Google биш, өөртөө итэг. AI-д биш, логикдоо итэг. Википедиагаас илүү чухал нэг зүйл бий. Тэр бол яагаад гэж асуух чадвар. Харсан бүхнээ асуултаар сольж, мэдсэн бүхнээ задлан шинжилдэг хүмүүсийг мэдлэгт дурлагсад гэдэг. Тархиа асаа. Энэ бол нууцлаг зүйл биш. Харин бидний одоогоор бүрэн тайлбарлаж амжаагүй үнэн. За, математикийн шинжлэх ухаан бол бүх төрлийн шинжлэх ухаанд одоо хэрэг болдог. Түүний дотор хамгийн их өргөн хэрэглээ олж байгаа шинжлэх ухааныг бидний та бүхний хамгийн сайн мэдэх хиймэл оюун ухаан байгаа. За, бидний өнөөдрийн ярианы сэдэв бол замын хөдөлгөөний одоо тээврийн хэрэгслийн загварыг яаж хийх вэ? За, улмаар энийг хиймэл оюунтай холбох ямар боломж байна гэдгийг бид нар ярих гэж байгаа. Улаанбаатарын хэмжээнд энийг бол цогцоор нь авч үзэх юм бол энэ хиймэл оюунтай холбогдох ёстой. Яагаад гэвэл энэ бүх гэрлэн зохионуудын асалтын хугацаа, энэ бол үргэлжлэх хугацаа бол хоорондоо системээрээ холбогдсон байх ёстой. Хиймэл оюун ухааныг бол энд оруулж ирнэ гэдэг нь бол гэрлэн дохио дээр бол хиймэл оюун ухааныг байрлуулна гэсэн үг. Тэндээ камертай, тэндээсээ мэдээлэл авдаг. Замын нягтыг бол шууд тооцоолно, урсгалыг тооцоолно, хамар хоорондын зайг тооцоолно. Энийг бол шууд компьютер одоо хиймэл оюун өөрөө зургийг аваад тоолоод энэ бүх зүйлийг бол хугацааны эгшин болгонд энэ параметрүүдийг бас тооцоолчих ёстой. Хиймэл оюун тоологдсоноор. Хамар хоорондын зай гэдэг нь юу гэсэн үг гэхээр хоёр машины жишээлбэл урд талын машины хамраас ар талын машины хамар хүртэлх энэ зайг бол хамар хоорондын зай гэсэн ийм нэртэй ойлголт байдаг. Замын одоо менежмент бол энэ бол headway distance гэсэн ингээд хоёр машины хоорондох зай. Түүнээс гадна хоёр машины бас хоорондын цэвэр зай гэж ойлголт байдаг. За, тэгэхээр хоёр машины хооронд бол бид нар тээврийн хэрэгсэл хамар хоорондын зай ярих нь мөн дунджаар бас хамар хоорондын дундад зай ярих юм байна. Нэг юутай холбоотой вэ гэхээр хамар хоорондын зайтай 1 км замд явж байгаа хамар машины тоо бол хамар хоорондын зайтайгаа уруу хамааралтай байдаг байх нь. За, түүнээс гадна бидэнд бол урсгал гэж зүйл байгаа. Замын тодорхой нэг цэгийг нэг цагийн турш туулан өнгөрч байгаа машины тоог бол одоо хөдөлгөөний урсгал гэж нэрлэж байгаа. Одоо хамар хоорондын хурд гэсэн гурав дахь хурдны ойлголт бол гарч ирэх гэж байна. За, энэ юу гэхээр энэ хамар хоорондын дундад зайг хуваах нь ааш гэсэн цаг байна. За, ааш юу вэ гэхээр замын тодорхой цэгийг хоёр машин дайран өнгөрсөн хугацааны тэр интервалыг бол хамар хоорондын хугацаа гэж нэрлэж байгаа. За, түгжрэл бага байлгахын тулд яах ёстой гэхээр нэгдүгээр бид нар бол сая энэ зам дотроо бид нар аль болохоор их урсгалыг хангаж өгөх ёстой. Аль болохоор асалтын хугацааг бол бид нар оновчилсноор бол хамгийн одоо энэ зам дээр бол аль болохоор цөөхөн машин үлдээсэн тийм урсгалыг гаргаж өгөх ёстой. За, дараагийн уулзвараа нэвтрэхдээ бид нар энд бол саатах ёсгүй, түгжрэл үүсгэх ёсгүй гэсэн энэ бүх зүйлүүдийг бол гэрлэн дохионы шилжих хугацаагаар зохицуулах ёстой. Гэрлэн дохиогоо хоёулаа хиймэл оюун ухаантай хослуулна гэж байгаа. Энэнээс өөр аргаар түгжрэлийг бууруулах бас боломж байгаа болов уу? За, хиймэл оюуныг одоо ашиглаад түгжрэлийг одоо бууруулъя гэсэн нэг ийм бид нар одоо санаа ярьлаа, тийм ээ. За, энэ бол мэдээж одоо хөгжилтэй орнуудад бол ийм бол бодвол одоо туршигдаад хэрэглэгдэж байгаа байх гэж би бол найдаж байна. Яагаад гэхээр ийм бол гарцаагүй одоо чухал асуудал. А зүгээр бас ийм Монголд бол янз бүрийн application ууд орж ирж байна, тийм ээ. А тэгвэл одоо жишээлбэл жолооч хүнд бол өөрт нь өөрийнхөө зам түгжрэлийн одоо application суулгаад энэ замаар хувь хүнд нь одоо та энэ замаар яваад тэр цэг дээр хүрэхийн тулд энэ замыг сонгоод. Одоо энэ замаар өөрт нь зориулах нь шүү дээ. Одоо манайхны нөгөө нэг түгжрэлийн юу хардаг нэг улаан зураастай бол түгжрэл гэдэг тэгдэг биш. Хувь хүнд өөрт нь хандсан application ээр байх юм бол та энэ цэгээс тэр цэгт хүрэхийн тулд ерөөсөө заавал нийтийн урсгалд орох шаардлагагүй, өөр замаар явдаг ийм боломж байна гэдгийг хувь хүнд нь өөрт нь зориулсан тийм одоо мэдээллээр хангадаг тийм application одоо байх. Улаанбаатарт нэг 230 гаруй ийм уулзвар байдаг юм байна. 230 гаруй уулзварын чинь 110-д нь бол гэрлэн дохио байдаг юм байна. Аль гэрлэн дохио ямар хугацаанд асч байх ёстой юм, ямар урсгалтай түгжрэл байхгүйгээр саяын бүхий бол. Тэгэхээр энэ 110 гэрлэн дохио чинь хоорондоо мэдээлэл солилцож ингээд бол бүхэл бүтэн ийм комплекс систем өсөж байгаа. Хүлээлтийн хугацаа бол бага байх ёстой. Явган хүн бол гарцаа бол төвөггүй гарсан байх хэрэгтэй. Түгжрэл бага байх ёстой, урсгал их байх ёстой, нягт бол бага байх ёстой. Энэ бүх үзүүлэлтүүдийг бол комплексний тавьж үзэх юм бол энэ динамик оновчлолтын бодлого. Замын хөдөлгөөнд бол N ширхэг машин одоо тээврийн хэрэгсэл оролцож байгаа гэж үзье. За тус бүрийнхэн хурлууд бол B1, B2, за B гэсэн хурлуудтай. Тэгэхээр хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгслүүдийн бол дундаж хурд гэсэн ойлголт гарч ирнэ. За дундаж хурд гэдэг бол эдгээр дунд хурлуудын одоо дундаж нь байгаа арифметик дундаж нь бол энэ замын хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгслийн дундаж хурд гэж үздэг. За энд бол хөдөлж байгаа урсгал N ширхэг тээврийн хэрэгсэл хөдөлж байна. Хурдууд нь бол L замыг туулах хугацаанууд нь бол харгалзан T1, T2 гэх мэтчилэн T1 гэсэн хугацаанд L гэсэн замыг туулдаг байг. Энэ болохоор нийт явсан туулсан зам байгаа. L гэж байна. За энэ дээр бол нийт хугацааны дунджийг энэ замыг бол өөр өөр хугацаанд туулна. Ийм учраас бид нар дунджийг аваад хуваачиж байгаа. Түүнээс гадна замын нягт гэж байгаа. Өөрөөр хэлбэл энийг за тодорхой хурдтай замд бол явж байгаа машинуудын тоо гэж жишээлбэл 1 км урттай замд хөдөлж байгаа тээврийн хэрэгслийн тоог бол нягт гэж нэрлэж байгаа. Эдгээр томьёонуудаас бид нар хялбархан дараах гаргалгаа хийж байна. Q гэдэг урсгал маань юутай тэнцүү гэхлээр хамар хоорондын хурдыг үржүүлэх нь нягт байдаг байх нь. Нягт байдаг. За энэ бол маш чухал томьёо. Жишээлбэл энэ зайнууд бол энэ нягт, хурд, хамар хоорондын зай. Эдгээр бол дандаа хувьсах хэмжигдэхүүнүүд. Өөрөөр хэлбэл хугацааны моментод бол К бол хугацаанаас хамаарсан функц байх нь. Урсгал бол хугацаанаас хамаарсан функц байх нь. За хамар хоорондын дундаж хурд гэдэг бол өөрөө бас хугацаанаас хамаарсан функцууд. Тэр энэ функцүүд бол хугацаанаас хамаараад эсэн зуур өөрчлөгдөж байгаа. Ийм хэмжигдэхүүн. Математикаар бол энэ хувьсах хэмжигдэхүүнүүд буюу манай загвар дээр бол хувьсагчуд болж өгч байгаа. За гэрлэн дохио. Гэрлэн дохионы уулзвар авч үзье. Тэгэхээр энэ зай бол нэг уулзвараас нөгөө уулзвар хүртэлх зай бол L гэсэн зай бол тогтмол байна. Тэгэхээр туулах зам Улаанбаатарын хэмжээнд явж байгаа бүх уулзварууд бүх одоо энэ гэрлэн дохионы хоорондох зайнууд бол бүгд тогтмол. L урттай гэсэн энэ зам дээр түрүүн B зураастай гэсэн тийм ээ. Одоо S зураастай гэсэн ийм хамар хоорондын зайтайгаар хичнээн машин багтаж болох байд. Ямар хөдөлгөөнгүй үед. Ийм учраас энэ бүгд зүйл бол уулзвар хоорондын зай, уулзвар хоорондын туулах зам эдгээр бол бүгд загварын параметрүүд, энэ тогтмол хэмжигдэхүүнүүд байх нь. Гэрлэн дохиогоос болоод л энд зогсон гүйцээд энд чинь замдаа багтахаа байгаад ийшээгээ орж чадахаа байгаад түгжрэл үүсэж байгаа байхгүй да. Тэгэхээр гэрлэн дохиог бол багасгах ёстой ер нь бол. Тий. А хэрвээ нэмж тавих юм бол асаалтын горимд нь өөрчлөлт оруулах ёстой гэх мэт чинь олон янз байна л да. Тэгэхээр энэ санаанууд бол яаж юм гэхээр тийм шинэ санаанууд би биш гэж бодож байна. Харин Монголд одоо энийг одоо мэргэжилтнүүд одоо бушуухан энийг нэвтрүүлэх ёстой. Нэг хувьд би бодож байна. Шаардлагатай байна. Нэн шаардлагатай. Цагдаа нар байхгүй. Яагаад гэвэл бүх юмыг чинь хиймэл оюунаар удирдаж байна. Одоо манайхны хиймэл оюун бол бас тавиад зөрчлөл илрүүлээд байгаа юм байна. Ингээд зам жишээлбэл, тийм ээ. Юуны одоо давдгүй зураас дээгүүр даваад явчихвал одоо зөрчил орж ирж байна. Тэр чинь бас нэг ёсондоо ийм бүртгэлээд энийг хянаад чадж байгаа байхгүй та. Миний ярьж байгаа бол энэ гэрлэн тохиолдож байгаа юугаа өг хиймэл оюун гэхэд нөгөө бүх 110 чинь хоорондоо мэдээлэл солилцож явах юм. Яагаад гэвэл бүх 350 мянган машин хот дотор явж байдаг гэж байгаа юм. За, тээврийн автобус нэг хэд вэ? Мянга байна уу да, тий. За, тийм нэг тээврийн хэрэгсэл одоо автобус энэ бүгд ордог тээврийн хэрэгсэл. Тэгэхээр энэ 300 мянган машин чинь энэ бүх уулруудад тараад байрлаж штэ. Энийг хөдөлгөөнийг бид нар загварчлах хэрэгтэй байна. За, тэгэхээр асуудал яаж тавигдаж юм гэхээр хичнээн гэрлэн зохион байгаа вэ? Бүгд хоорондоо холбоотой. Хиймэл оюунаараа бүгд хоорондоо харьцаж байгаа. Ер нь одоо ингээд хөгжирлийг саяны томьёоллоор тооцох юм бол хэдэн хувь буурна гэж үзэж байгаа вэ? За, энд бол бид нар одоо үнэндээ хэлж чадахгүй. Яагаад гэвэл бид нар энийг хиймэл оюунаа эхлээд ажиллуулаад тэгээд өмнөхтэйгээ харьцуулаад, тийм ээ. Одоогийн түвшнийг бид нар одоо яг үнэндээ бол мэдэхгүй шүү дээ. Тий. Ямар ч байсан энэ дээр одоогийн байгаагаас бол сайжирна. Тэгээ ерөнхийдөө санаа бол хиймэл оюуныг ашиглая. Эх өгөгдөл бол энэ 230 уулзвар дээр байгаа эх өгөгдлийг хугацааны эгшин болгонд дандаа боловсруулж гэсэн үг. Математик бидэнд замын түгжрэлийн бууруулах боломжийг харууллаа. Тэгвэл та юу гэж бодож байна? Хотынхоо түгжрэлийг шийдэхэд бидэнд хамгийн хэрэгтэй алхам юу вэ?